Дэлхийн ойн 15 дугаар чуулга уулзалт Бүгднайрамд Солонгос улсын Сөүл хотод эхэллээ. Энэ чуулга уулзалт COVID-19 цар тахлын дараа зохион байгуулагдаж байгаа дэлхийн 144 орны 5000 гаруй төлөөлөгч дэлхийн өнцөг булан бүрээс нэг дор цуглан оролцож байгаагаар онцлогтой юм. Тэд цар тахлын дараах үеийг мод тарих замаар ногоон хөвжөлд суурлах урайлгыг дэвшүүлж байгаа юм. Бүгднайрамд Солонгос улсын Сөүл хотоос манай сэтгүүлч Олон Эрдэнэ мэдээллийг хүргэнэ. Бүгднайрамдах Солонгос улсын Сөүл хотоос мэджилж байна. Тэгэхээр дэлхийн ойн чуулга 6 жил нэг удаа зохион байгуулагддаг. За энэ удаад бүгднайрамдах Солонгос улсад зохион байгуулагдж байгаагаараач онцлогтой. Учир нь гэвэл Солонгосын найны дараагаар бүгднайрамдах Солонгос улсын ой мод устж үгүй болсон. За энэ хэрэгээрээ байгаль экологийн тэнцвэр алдагдаж, иргэдч өсөлгийн хэрэгцэн зэргээр сөрөг нөлөөлөл ихээр учирсан байдаг. За үүнээс хойш 50-60 жилийн хугацаанд хэд өнөөдрийг хүртэл 10 тэрбум модыг тарьж дэлхийн тэргүүлэгч ногоон өвчтөд усаар болоод байгаа юм. За манай улсын хувьд ч гэсэн өнгөсн амраас эхэлж ерөнхийлөгчийн санаачлахаар тэрбум мод хэрэгцсэн. За манай улсын нийт газар нутгийн 76% төлчлөлтөд өрчсөн учраас тэрбум мод төсөл чухал арга хэмжээ болсон гэдгийг одоо дэлхийн чуулга уулзалтад оролцож байгаа эрдэмтэн судлаачдч сайшаалаа. За манай улсын зүгээс зохион байгуулагч байгууллагын урилгаар байгуулагч ажилчдын сайд Бат Эрдэнэ энэхүү арга хэмжээнд оролцож байна. За хурлын уулзалт болохоос гадна үзэсгэлэнгүүд болж байгааг та бүхэн харж байна. За энд бол гараа аргаар бүтээсэн үзэсгэлэнгүүдээс гадна за онцгой үзэсгэлэнч хүн гарч байна. COVID-19 цар тахлаас шалтгаалж дэлхийн хэмжээний чуулга уулзалтууд 2 жил цуслагдаад байсан бол өнөөдөр бид ногоон хөгжлөөр дамжуулж ногоон ирдэг бүтээхээр нэг дор цуглараад байна. Цаашдаа явагдах ажлуудаас 3 зүйлийг тодхон хэлмээр байна. За үүнд нэгдүгээрт хөгжиж байгаа орнуудын ой чуулгалт, ой нөхөн сэргийг ажилд хувь нэмрээ оруулах, ой салбарын албан ёсны хөгжлийн тусламжийн төслүүдийн хэмжээ далаацыг нэмэгдүүлэх. За хоёрдугаарт хөгжиж байгаа орнуудад ой салбараа үр ашигтай ашиглах, эдийн засгийн үр ашиг бий болох тал дээр туршлага хуваалц хөгжүүлэгт нь хувь нэмрээ оруулах. За 3 дугаарт дотоод ойн салбарын цогц хөгжлийг дэмжих юм аа. Солонгосын ойн салбарын амжилтын нэг чухал зүйл нь төр иргэний хамтын ажиллагаа юм аа. Сайхан тунхаглал амлалт өгөх нь амархан ч үүнийг хэрэгжүүлэх нь хамгийн чухал. Солонгос улс хөгжиж байгаа орны гаранаас одоогийн хөгжилд хүрсэн бид өөрсдийн амжилтын туршлагаа хөгжиж байгаа орнуудад хуваалцаж дэмжиж ажиллах болно. Тот бид нар хийж эхлэхгүй бол цаг хугацааг бол дэлхийн хүндрэлтэн алдна гэдгийг бол дахин хэлж байгаагаар нэг бол онцлог байна. Хоёрдугаар 2030 он хүртэл нөхөн сэргээлт болон ойг одоо сэргээлттэй холбоо бүхий дэлхийн анхаарлын төвд одоо асуудлууд дээр тодорхой ногоон санхүүжилттэй асуудлыг бол бүс нутгийн хэмжээнд зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай. Монгол улсын бэлчээрийн 90% нь цөлжилтөд өртөх эрсдэлтэй, үүний 76% нь аль хэдийн цөлжилтөд өртсөн гэх судалгаа бий. Тэгвэл манай улс хөгжиж буй орнуудын ойжуулалт ой нөхөн сэргээх төслийн хүрээнд 1 сая долларын санхүүжилт авах асуудал яригдж байна. За энэ хүрээнд бол бас Монгол улсад 1 сая орчим долларын санхүүжилтийг энэ шийдвэр болоод одоо гарах гэж явж байгаа шүү. Тэгээд бид нар бол өчигдөр одоо тухайн байгууллагын дарга нартай бид нар уулзалт болоод хийсэн. Тухайн уулзалтын дээрээс бол Монгол улсаас хамгийн бүрэн боломж болж байгааг нэгдүгээр илэрхийлжээ. Хоёрдугаар бид нар цаашдаа бүс нутгийн хэмжээнд болон үр дүн гаргаж ажиллах шаардлагатай. Ойжуулах төслийг уцаанд тогтвортой хэрэгжүүлж чадвал үр дүнд хүрдэг байна. Үүний зэрэгцээ тухайн ажлыг гардан гүйцэтгэх төр хувийн хэвшилшил, иргэдийн хамтын ажиллагааг бэхжүүлэхэд ой агентлагийг байгуулах хэрэгцээ шаардлага үүссэн. Ойн агентлагийн асуудал улсын хурлын байнгын хороонд хэлцэгдэж байна. Гэвч өртөө 12 хүний бүтэц бүрэлдэхүүнтэй байхаар тусгаж байна. Нэгээс 2 жилд бол нэлээд суур бэлтгэл ажлууд хийгдэн, маш сайн төлөвлөлтүүд хийгдэн, дэд үтсээ бий болгоно. За үүний дараагаар бол ерөнхийдөө бол ажлууд бол хацсан гонгой жигдрээд очих гэж харагдаж байгаа. Тэгээд ингээд харж байхад бол энэ улс орнууд бол доороос 50-60 жил уухгүй хөдөлмөрлж, уухгүй зүтгэж байгаа юм уу? Тэр том амжилт нь орсон байж байна. Энэ чуулга уулзалтад ойн чиглэлээр судалгаа шинжилгээ хийдэг эрдэмтэн судлаачид улам бодлого тодорхойлогчид оролцож байна. Манай улсаас мөн ойн салбарын мэрэгчлэн судлаачид оролцож, салбар бүртгээ хамтын ажиллагаагаа хөгжүүлэн, хуучин хамтын ажиллагаагаа сэргээх хүрээнд ажиллаж байна.